Манай үзэгчдээ танд оройн төргийн өнөөдрийнхөө гайхамшигт ном нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр нэвтрүүлэгт маань зочинтойгоор танд хүрч байна. Сайн байна уу? Сайн явж ирв үү? Сайн байна уу? Сайн явж ирлээ. За өнөөдөр танд зочноо танилцуулъя. Өнөөдөр манай студид Монголоос Яслаг Монголд орж исэн гэдгээр нь сайн мэддэг Сайханцэцэг гэмээр сайхан охин ирээд байна. За тэгээ Сайханцэцэг маань өөрийгөө танилцуулчихгүй одоо сургуулийн төгсөөг байгаа тийм өөрийгөө гоё танилцуулж байна. Намайг Сайханцэцэг гэдэг. Тэгээ би уг нь бол Монгол амьдарч сардаг. Тэгээд энэ удаа Солонгост төр зур ирсэн байж байгаа. Тэгээд би болохоор дараа жил төгснө. Тэгээд тиймэрхүү л охин байна да. Гэр бүл хэдүүлээ лээ? Ер нь бол тавуулаа. Тэгээл аав ээж дүүтэйгээ одоохондоо амьдардаг. Ах маань болохоор тусдаа гарсан. Айлын дунд охин та. Ахын тусдаа гарсан болоод айлын том өөрийг том болсон дөө. За баярлалаа. Тэгээд энэ завгүй үедээ ч гэсэн манай стори дээр чи юм гоё ярьцлага хийх гэж байгаад бидний хувьд маш их баяртай байна. Тэгээд өнөөдрөөс нэвтрүүлгийн маань олон хүмүүс хүсэн хүлээж байгаа ах гэж бодож байна. Тэгээд саяас таныг танилцуулсантай ялгаагүй ер нь сүүлийн үед таныг Аюултай Монголд орсон гэдгээр аягүй хүмүүс таньдаг болсон байгаа. Тэгэхээр энэ орох одоо санааг хэн өгөө? Эсвэл сонсож байгаа дөөрөө ормоор сайн би орё гэдээ орчих. Би болохоор өмнө юусоо орё гэж бодож байгаагүй. Тэгээд нэг өдөр би өрөөндөө зүгээр ном уншиж сууж исэн. Тэгсэн чинь манай ах гівэнд орж ирэл чи нэг ийшээ ороод үзээч гэдэг хоёр болохоор нэг хамгийн анхны жоохоо 15 оны Яслаг Монголчууд гарч ирсэн баха. Тэгээ чи ийшээ нэг орооч гэдэгжсэн. Тэгэхээр энэ тохойд за би ч ороо явах тий гэж бодож байгаа. Тэгэл яг бүртгэлэн яг дуусгаас нэг сар өмнө хаа та. Тэгэл очиод за бүртгүүлсэн ч авах тий гэл ер нь их санамсруу байж байгаа л орсон шин. Тэгээ өөрөө ч баг очиж бүртгүүлээгүй ахтай гэс зурм мөргөө гэл та тэгэл намайг ор гэдэг ойлооч бүртгүүлээд өгөөл. Тийм бүртгээ болчвол тэгээ ороод тэгээ бүртгээ болчвол тэгэл би орё гол явах гэл. Тэгсэн баг. Дууны сонголтыг ер нь хийн чамд санал болсон бас англиар дуулсан бас англи хэл мэддэг үсэл сурж байна уу? Англи хэл одоо сурж байгаа. Англи хэл бас сурхаас өөр арга байхгүй угаас нь дэлхийн хэл юм чинь. Тэгээд дууны хувьд гэх юм бол гэр бүлийнхэн маань л ер нь санал болгож ирсэн. Тэгээд бас дээрэс нь тэр дуу болохоор би сонсоод л ер нь сурсан дөө өг мөгийн тэгэл. Надад аюу гой санагдсан. Зя тэгээд англи хэл сурч байгаа гэхэд ер нь бидний хувьд бас яг дэлхийн хэлийг монголоор сайн ярьдаг байх хэрэгтэй. Тэгээд тэгжээж гадаад хэлийг сайн сурах хэрэгтэй гэдэг тий. Ер нь монголоор сайн ярих тулд ном унших хэрэгтэй гэж ярьж байгаа. Тэгэхээр чиний хувьд бас нэг хэлсэг байдаг штеп. Нэлээд хүмүүсийн зүрх сэтгэлд нэг орсог байгаа шүү дээ. Хараад хүмүүс яагаад ном унших би ойлгодог вэ? Тий, тэр чинь нөгөө нэг би угаасаа багасаа л гэж боддог гэсэн. Тэгэл надад ирсэн ном олддгоо. Тэгээ би ингээл сургууль дээр ирсэн гэл шин бүх номууд ингээл уншаад дуусгачдаг байсан. Барайлаар ирсэн. Тэгэл за барайл номууд дуусгачаад сонсдог ном руугаа ороод тэгээл ерөөсөө номлохгүй. Тэгэл хаяа ээжтэй хэлдэг гэсэхгүй ээж юу яагаад хараад хүмүүс ингээ ном уншдаг юм бол би лав хараатай байсан болсоо бүх номыг дуусгах болсон гэл. Эл нэг тэгэж ярьжсэн тэрийг манай ээж яг тэр шоуны үеэр ирсэн байсан л да. Тэгээ тэрний хүмүүсийн сэтгэл агай хүрсэн юм шиг үлээ. Тэгэл миний ном уншуулсан гол шалтгаан гэх юм бол юу байхгүй. Одоо жишээ нь би ном уншиж ижил ертөнцийг таних тийм боломжтой. Тэгээд яг өөрөө ингээ очиж мэдэрч гадагшаа ингээд гарахгүй ч гэсэн яг ном уншаад яг ингээл яг тухайн газар нутаг руу ч юм оцсон юм шиг тийм сэтгэлийг авдаг ч юм уу тий. Өөрөө ном уншснаар яг нийгэмтэй ингэж ойр болдог учраас ном унших айгүй дуртай байдаг болсон. Чиний хувьд ямар төрлийн ном их уншиж байна? Төрлийн ном л их уншдаг гэдэг юм тий. Тийм ер нь түүхэн тэгээд нөгөө нэг классик гэж ярьдаг одоо хэдэн зууны өмнө бичигдсэн мөртлөөсөө одоо биднэрт ингээ өвлөгдөөд ирсэн номнууд байгаа шүү дээ. Тийм хуучирдгөө ингээл шинээрээ байгаа л тийм номнуудыг аягүй уншдаг. Тэгээд яг тэр классик номнууд л нэлээд жоо урс сумжруу болохоор хэцүү л дээ. Роман болчихсон шүү дээ. Тэгээ яг түүхэн номны хувьд гэх юм бол би нөгөө нэг түүх сонирхдаг болохоор өөр амар түүх ингэ судлах дуртай болохоор тэгээд тэрнийхээ баримтуудыг хайж олох гэж бахан түүх ном уншиж эхэлсэн. Тэгэхээр чиний хамгийн одоо ингэ сэтгэлийг чинь хөдлөгдөг
тийм классик номнууд дотроос хэдэн ч удаа уншсан. Дахиад уншихад дахиад нэг гоё номнууд ч нэг сэтгэл гоё болоод ирдэг шүү дээ. Тийм номноос хаваалцвал ямар ном байдаг вэ? Монте Кристо гүн байна. Нэг гоё ном. Тэгээд чинь 1800 оны бичигдсэн ном шүү. Тэгээд бас дээрэс нь Моринсон талхаа гүн гэл алтартай номнууд тийм. Тэр хоёрыг яг тэгэл жилдээ нэг ганц яг уншичдээ. Тэгвэл нэг амар хүн сэдвэр биш юм болоос айгуу тийм хүний амьдралтай ойрхон. Тийм ном болохоор айгуу унших дуртай. Тэгэл тухайн үеийн за цаг үе нийгэм бол яг харагддаг номнуудын нэг аахгүй. Чи юу нэг ном унших тустай цаг гаргадаг. Эсвэл хүмүүс ном унших чиний магадгүй хэлсэн үгнээс болоод хүмүүс ном уншия гэж шийдэж байгаа хүмүүс байгаа. Тэг ялангуяа одоо шинэ он гарч ийн. Шинэ онд хүмүүс аяг төлөвлөгөө гаргадаг. Тэгэхээр ном уншдаг чиний хувьд ном унших тусад нь яг цаг гаргаад тэр төлөвлөгөөний дагуу уншиж гэнэ эсвэл уншмаар бас үед уншаад ингэдэг үү? Би бол нэг номон дээр нэг цаг мөг гэж нэг ядуу төлөвлөгөөн төр гаргадаг. Тэгээд шинээр гарсан ном байвал авч уншичаал гээл хэрвээ жоохон унших завгүй байвал тэгэл хааш тавьчаал тэ. Тэг хүмүүс болохоор нэг ном уншаач гэхээр айгуу тийм зав гарахгүй гэдэг байхгүй юу? Тэр чинь болохоор яаж зав гаргаж болно ер нь бол ном унших ямар ч тийм амар зам ав шаардаад байх зүйл бол биш л гэж боддөө шүү дээ. Автобусан сууж байхдаа ч юм уу мэдгүй ямар ч үед ер нь нэг зай засараар бол намайг бол ер нь уншчихад бол ер нь гайгүй л нэг амар зам энэ бол шаарддаг юм ядлаа. Тийм тусднаа яах тэр ингээд ач холбогдол томоор ингээд аль юм нэг ач холбогдол өгөөд ингэчээр айгу хүн юм шиг санагдаад тэрэндээ хүрэх гэж бас нэлийн завдаг юм шиг. Тэгээ зарим нь шантардаг ч юм уу те ер нь чадахгүй мэн үү гэл. Дөө шүү те. Сүүлийн үед чи ямар ном уншиж байна? Яг хөө сүүлийн үед би баахан ном шинээр номыг худалдаж авсан нэг Сахиус тангай нууц гэдэг сүүлд гарсан аюур цааны бичсэн ном байгаа. Тэр номыг уншиж байгаа. Тэгээд дөнгөж эхлүүлэл явж байгаа. Яман бас яман гол нэг номоо олон нэг уншихаагүй дуртай. Нэг номыг нэг уншичаад юу ч аях дурггүй. Эхлээд нэг уншин дараа хоёр дахь уншихтаа бас мэдээгүй юмас мэдэж авдаг болохоор тэгээд би бас энэчээ байх хугацаанд догшин 60 гэдэг хэдэн жилийн өмнө нэг уншижсэн номоо дахиж уншсан. Ер нь Монголынхаа зохиолч нараас хэнийх ном гэлээ дуртай? Тийм тэгээд дуртай зохиолч гэх юм уу? Дуртай жанр гэх юм. Заавал түүх бол ойлгомжтой юм байна тий. Тийм түүхэн романыг айгу сайн бичдэг. Одоо зохиолч гэх юм бол Бямбын Ринчингоо байна. Тэгээд Амдын Сүрэнгооч гэсэн байна. Тэгээд яг өнөө үеийн зохиолчдоос гэх юм бол Саранtuy зохиолч гайгүй зохиол бичдэг юм шиг санагддаг шүү дээ. Сархтаатан, Самартан гэх тийм тийм. Бестселлер болоод байгаа. Тийм бестселлер. Яа тэгээд хүмүүс орж ирээд чамдаас мэд хүргэсэн байна. Сайхнадаа амжилт хүсье. Үнэхээр сайхан охин болжээ. Баярлалаа. За тэгээс та бүхэн үзэж байгаа хүмүүс маань бас сайхнагаас минь асуух зүйлээ чөлөөтэй асууж болно тий. Тэгээ хамтдаа харилцаад бас хамтдаа энэ охины ертөнцөөр бас аялье. Тэгээ богинохон боловч энэ цагийг хамтдаа сайхан өнгөрүүлж байгаа. Тэрнийуд маш баяртай. Тэгээ сайхнагийн талаараас яг нэвтрүүлэгт маань оролцох боломжтой болохоор аюу баярлаад энэ ямар охин бэ ер нь гэж бас жоохон судалсан. Аюу жоохон судалсан. Тэгсэн чинь шүлэг бичдэг юм байлээ. Бас зохиол бичсэн байсан тий. Тийм би тийм шүлэг бичих аюу их дуртай. Ер нь яруу найртай аюу их дуртай. Багтаа хүн намайг ингээл шаарддаг байхад би ханд өрөөвэй ч юм уу хөхтэй айлын мэдрэлийг ч юм уу урт найргуудыг дандаа чийлждэг гэсэн. Тэгээд зохиол явуулах юм бол яг хоо зохиол бичих гэж оролддог, яг бичдэг ч бол биш л дээ. Тэгээд утгагүй өөрийнхөө амьдралын тухай ном бичиж гэж бас бодож байгаа. Вау, ямар. Тэгээд одоогор бол би нэг яг нэг түүхэн зохиол руу хальт орчаал байгалаа л да бичих гээ. Надад угаан санагдаж байна. Тэгвэл чи дуртай найраг талаас бид нарт нэг нь уншиж өгөх боломжтой. Айгу урт штэ. Тэгвэл хэсэг хинэн ч юм уу тийм өөрөө юм. Яг хоо би андөрөвийг би 5 дахь ангид сурж исэн. Тэгээ хадаа марцсан гэж бодоод өгдөө марцсан гайг байхаа нэг мөр зүр. Хөхмөнхөн тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө би. Хөмсгөн сарны аялах, арсын алс тойрогт холын хоёр одны тохиох бяцхан чөлөөнд хоёр нүдний үзүүрт цэнхэрлэх төдий тэртээд хөхмөнхөн тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө би. За ингээд цаашдаа бүр 12 бадаг гэдэг юм шиг нэлээ урт.
Яагаад энэ шүлэг аяга дуртай вэ? Бас яагаад уншиж өмөр санагдав. Одоо энэ шүлэг чинь болохоор ер нь бол эх орноо магтсан. Ер нь бол хүүхд толгоны ер нь цээжлэх ёстой шүлэг гэж би боддог байхгүй юу? Одоо гадаадд амьдарч байгаа Монгол хүүхдчсэн ер нь бол энэ шүлгийг чийлчих юм бол эх орны хадлаар жоохон ч гэсэн мэдлэгтэй болох байх гэж би боддгийг. Тэгээ энэ чинь одоо тэнгэрээ магтж байгаа юм. Ууласаа магтж байгаа юм. Тэгээл Монгол гэрээ, Монгол уртын дуугаа, Монгол гэсэн бүх юм магтдаг энэ яргнаар би энд маш их дуртай. Тэгээд энийг хэрвээ ингээл чийлчих юм бол баг их орон сэтгэлээ бол баг ингээл автоматар л үүсчихээр тийм шүлэг. Сайн ер нь цээжинт нэж явах юм бол эх орноо гэсэн үзэл бодол үргэлж байхаар тий. Эх орноо гэсэн үзэл чинь их амар хүнд юм бол биш байхгүй юу? Зүгээр Монголтай хайртай, Монголынхоо төлөө гэсэн сэтгэлтэй байх юм л тэгэл болох нь тэр нь болохоор зөв нэг шүлэг мүлийг чийлэхээс хэсүүлээ л тий. Энэ шүлэг гэдэг чинь өв байхгүй тий. Өвөө ингээд хадгалахын тулд бас өөртөө шингээж авах хэрэгтэй. Тийм шээ. Чи урднаас Солонгост ирчихсэн гэдэг гисэн тий. Би чинь Солонгост 4 настайгаас 7 настай хүртэл 3 жил амьдарч ирсэн. Тэгээд яг жил болгон ийшээ ирдээ. Шинэ жилээ энэ төр хөгөөд. Тэгвэл даанч тийм хас Солонгос гадарлаад байсан юм аа. Тийм. Солонгос л жоохон гадарлан тэгээд ер нь удаан яриг болохоор мартцсан л та. Тэгээд сэргээ бол бас англи нь хажуугаар Солонгос хэлний сэргээ бас ярьж чадхаа. Энд чинь ингээд байгаад ирэнгүүт айгу ороод ирээд л ер нь бол. Тийм болохоор бас яг үдж байгаа хүмүүс ч гэсэн хэл сурыг гэх юм бол зориулт гаргаад төсөл байхал юм бол тий боломжтой шүү дээ тий хичээх юм бол юмд ч хүрэх боломжтой л гэж боддог шүү. За баярлалаа. За хүмүүс маань үзэж байна. Тэгээд танд шеэрлж өгөөрэй. Бас битээрээс асуумаар зүйлээ санаа авсан зөндөө асуух боломжтой байгаа. Тэгээд үзэж байгаа хүмүүс нь чамд бас орой минь хүргэе гэсэн байна. За орой минь. За тэгээд сайхнагийн минь хувьд бас брэйл рүү бас ном биш хөрвүүлсэн тухай байсан. Тэгээд тухай. Манай нэг түүхийн багш тий. Тэр түүхэн болохоор надад нэг юм за 100 утастай ном баха өгөөд бүр тий крилом. Тэр бол түүхэн ном байсан. Тэгээд ер нь бол нэг түүхийг айгу хүн дээр бичээгүй нэг тийм хөнгөхнөр гэсэн нэг тийм түүхийн нэвтрхий тал гэдэг ном байсан л та. Тэгээд нэвтрхий тал шиг аагаас яа хүртэл ингээд бүх түүхүүдийг ингэж хасаа бичсэн тийм ном. Тэгээ би тэр номыг зуныхаа амралтаар барил руугаа хөрвүүлсэн. Тэгэл хамаатныхаа хүүхдүүдээр ч юм уу ээжээр ч юм аваар ч юм уу уншуулаад. Тэгэл яг нэг цээж чигэж байгаа юм шиг ихтэй яг ном болгоод тэгээд өгчээсэн. Тэрийг айгуу бол олон хүүхдүүд бас уншиж байгаа хэ тий. Тийм манай сургуулийн хүүхдүүд ер нь бол нэг түүх жоохон ингээл сонирхдаг тийм хүүхдүүд бол уншчихад айгуу тийм мэдлэг өгөхөр тийм юм. Тийм л байх. Тэгээ өмнө нь бас чиний ярилцлагын дундаас би аав ээжээрээ ахаараа уншуулдаг. Дүү маань уншдаг болчихвол надад бас дүү маань уншиж бахаа гэж ярьжсэн тий. Тийм манай дүү одоо 3 дугаар цаашдаа уншиж өгөх байхад. Гэтэ манай дүү өөрөө ном уншиж байгаа сонирхлоо уншиглаа. Тийм. Тэгээ маш сонирхлоо үнээс уншуулах гэж байгаа хэцүү юм. Гэтэ гайг байхаа. Ингээд яг чиний номонд дуртай хорхоотой болсон энэ сонирхол яг хинээс үүдэлтэй юунаас эхэлтэй гэж боддог вэ? Би яг энэ Солонгост амьдарч байхдаа нэг өвчин тусчихсан байхгүй. Тэгэл тэгсэн чинь тэр өвчин болохоор ер нь мартахгүй л тий. Ерөөсөө ингээд олон бодогдоо илүү хүндрэх тийм сэтгэлийн нэг тийм байсан. Тэгэл ээж болохоор надад орой алга үлгэр уншиж өгдөг. Тэгээс Библи уншиж өгдөг. Тэгэл тэр үеэс хойш ер нь айгүй намд дуртай болсон. Тэгэл ингээл хүн жоохон мөнгө зөнгөн тэр өгөх юм бол тэгэл заавал ном л авч иж санаа амардаг нэг юм болсон байсан. Тэгээд нэг хизээлээд хэдэн жилийн өмнө л ээж хамгийн анх надад Helen Keller гэдэг үтэн том ном уншиж өгчээсэн байна. Аюу гоё ном. Тийм тэгээд тэр үеэс хойш ер нь ном л миний амьдрал юм шиг санагдал. Helen Keller удаас аюу мундаг эмэгтэйч тий. Чи тэрийг уншаад ямар санагдсан бэ? Би тэр чинь 5 оноос байсан. Бүр ийм жоохон байхтай тий. Жоохон. Тэгээд Солонгосоор нь уншижсэн байхгүй. Оо за. Ээж уншиж өгвөл тэгээд ер нь бол яг тэрийг зэтэл надад бол боломж байгаа мэн л гэдэг бодол төрчихсэн шүү дээ. Аюу итгэл найдвар төрсэн баг тий. Тий одоо тэр чинь
3 бэрхшээлтэй эмэгтэй байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Хараагүй, сонсголгүй, тэгээ хийлгүй тий. Тэгээ би болохоор зөвхөн хараагүй. Тэгэхээр энэ бол их амар онц биш юм шиг л санагдчихсан тохой тий. Тийм шүү. Яг нэг хүний амьдралыг өөрчилсөн. Тийм айгуу тийм сэтгэл дэм өгмөр тийм ном байсан. Яг нэг тийм заримдаа тийм тохиол гардаг штэ. Бага амьдралдаа байгаа ад жаргалыг анзаардгүй. Тийм тэгээд шал өөр юм руу ингээл байхгүй юмргаа төлрөөлөдөг тий. Яг тийм үедээ Helen Keller-ийн ч юм уу эсвэл өөр хин нэг одоо сүүлийн үед Jack Ma-гийн номнууд их хамтын гарч ирж байна. Тийм гарч ирж байсан. Ер нь хатаасаа хэлээш нэг байхгүй юм руугаа хүмүүсээ зүтгэдэг гэх. Тэр бол миний бодлоор нэг амар тэг онц биш юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Яг би ч гэсэн хүн болохоор байхгүй юм зүтгэж магадгүй л тий. Тэг хүсэж мөрөөдөж болно тий. Гэтэ ер нь бол өөрийнхөө юм байдалд айгүй тийм сэтгэл хангалуун байвал надад зүгээр юм санагддаг. Хэрвээ би хараагүй биш хэрвээ хэлгүй байсан бол яах вэ тий? Ярьж чадахгүй тэгэл хэцүү шин. Нэг иймэрхүү байдлаар ингэж сэтгэлээ ингэж амрааж айгүй тийм тайван амьдрахгүй болвол угсаа цаашдаа л ингэж амьдрахаас цааш ер нь бол бэлтгэлтэй л. Мөн ер нь сэтгэл хангалуун амьдрч чадна гэдэг аюул чухал. Тийм аюул чухал шүү. Тэг нэрээ. За мундаг охин байна. Амжилт хүсье. Номон туртай сайн охин байна шүү. Амжилт хүсье. Hello сайхнаа гэд анх жаргал үгий хүү? Чиний таньдаг юм болов? Мэдээгүй. Арай л өөр мэдчихсэн байна да. Ааха. За тэгээд номны хувьд бол яхаа аргагүй тийм шүү. Тэгээд чиний хувьд бас үргэлжлүүлээд ном бичих тухай өчид хэлчихсэн тийм төгөө. Аа. Тэгээд ер нь яг энэ номыг бичснээр чи ямар хэл дээр бичиж байгаа? Одоо брэйлээр хийчих юм эсвэл би компьютер дээр шууд хийвэл тэгэл хүмүүс яаж ном бичдэг тэр нь шиг л бичиж байгаа. Тэгэхээр чинь чи шууд крэлийг одоо компьютер дээр шийдэж байгаа. Яаж хийдэг гэсэн би ойлгохгүй байна. Тий. Хараагүй хүний тусгай ярьдаг програм байдаг. За. Тийм програмыг компьютертаа суулгаад тэгээ ер нь бол бүх юм хийх боломжтой байдаг байхгүй юу? Ямар гоё. Тэгээ миний хувьд болохоор тийм програм компьютертаа суулгаад тэгэл тэрүүгээрээ ер нь бол хамаг юм хийчих гэсэн. Интернет оруулаараа тий. Ста надад бол бас чиний ертөнц аягүй цоо шин ертөнц байна. Жишээлбэл энэ програм гэдэг өөр бас юу байдаг вэ? Та нар яг гар дээр аюу хэрэгжилж байгаа гар дээр одоо компьютерийн програм байна. Тэгээд энэ iPhone утас дээр хэрэгжилдэг бас програм байна. Өмнө нь бол бидний шиг хүмүүс л iPhone-ос хэрэглэх боломжгүй байсан. Тэгсэн чинь сүүлийн үед болохоор iPhone чинь бүр Apple-аас тийм тусгай програмчлагдсан програмтай болоод яг хараагүй зориул гэсэн тийм програмтай болсон байлээ. Тэгэл ярьдаг програм бас англиар ярина. Тэгээд тэр програм ингээ нээчих юм бол бас та нар шиг тий энгийн хүмүүс шиг тэр утсыг хэрэглэх боломжтой болдог гэдэг чинь. Ер нь айгүй хараагүй хүмүүс тэгээ бид нар зориулах айгүй тийм олон янз бүрийн технологи байдаг л да. Booksense гэдэг байна. Тэр нь болохоор яг MP шиг. Тийм тэгээд радио энэ сонсч болдог юм уу? Ном энэ уншиж болдог. Ер нь яг техник технологийн шинжилэл янз янзын хүнд ер нь их шин зүйлийг нээж өгч байна тий. Тэс айгүй сонирхолтой ш. Тэгэл таяг гэж байгаа. Тэр таягчин mëсэлээ нэлийн шинжлэгдсэн. Ухаалаг болоод байна уу? Тэг бараг л тийм. Тийм үү. Нэг GPS-тэй юм гарч исэн гэсэн нэг сургууль болсон. Тэр нь гол хэлүүдээ юу вэ? Байршлахаа ингээл хийчихэнгүү явдаг ч илүү нэг тийм. Ер нь бол техник технологи бид нарт айгу тос олж байгаа. Тэгэл бид нэр тэднийг нэг ашиглаад энгийн хүмүүстэй зэрэгцээ явах боломжтой болж байгаа байхгүй. Бидний хувьд ч гэсэн техник технологи энэ их тосдсон болж байгаа. Та нарын хувьд бол бүр өстой арьсанд наалттай гэдэг шиг бүр яг хэрэгцээг нь айгуу сайн хангаж өгч байгаа хаа тий. Тийм. Гэтэ яг тэр бол хүн болгонд алдахгүй. Тэгээ амар үнэтэй. Бас тийм баг. Хэрэглэлээ жоохон өндөртэй үнэлэх нэг айгуу тийм зориулт гаргаж авахгүй бол тийм зорж тэгээ зориулт гаргаж та тэгэж авахгүй бол чиний хувьд одоо ингээд 10 жилээ төгсөх гэж юм. Тэгээд 10 жилийн хичээл намаач гэсэн арай л энгийн хөвгттэй ялгаагүй ингээд бүгдээрээ тоогоо хойгэгтэй ингээд түүхээ судлахтаа судлал ингээд явж чинь ирээдүйд чи яг энэ одоо сургууль одоо нэг хэсэг чиний сургуулийн чинь талаараас нэлээд бас сенсац болсон байгаа. Ер нь яг нөхцөл байдлаас чамайг өөрөөс нь яг ийм юм тодорхой бас зүгийг сонсохыг хүсэж байгаа хүмүүс байж магадгүй. Тэгэхээр чи сургуулийн талаас ч хасаа. Манай сургууль болохоор
Ер нь бол одоо бараг 50-60 жил болж байна байгууллагатай. Тэгээд яг хоо маш боёнтой сургууль гэж би боддог л доо. Яг тэгвэл тэр сургууль байхгүй бол жишээ нь би энэ ч ингэ сууж авахгүй. Надад ямар ч ном унших. Тэгээ юу намж хатгаа тэгээ өөрөө ч гарыг явж чадахгүй байх магадaltaй байхгүй. Тэгээ тэр сургууль бол миний амьдралыг юу гэдэг чинь үр дүн үзүүлж надад агиох тусалсан айгуу боломжуудыг болгосон. Тэгээ яг хоо тэр сургууль айгуу олон жил одоо ямар ч тийм саадалгүй зөвхөн хүүхдүүдээ гэсэн тийм сэтгэлтэйгээр ер нь явж ирсэн л дээ. Тэгээ сүүлийн үед болохоор нэг залуу хүчин гэдэг зүйл айгуу гарч ирээ. Тэгэхээр одоо жишээ залуу хүчин яг нэг бодлын сайн гэдэг нэг бодлын ямар ч туршлагагүй л болоод ирж байгаа юм л да. Тэгэхээр одоо хараагүй бидний шиг хүмүүстэй ажиллахад айгуу хэцүү байдаг яг үнэндээ. Тэгээ ингийн зүгээр одоо мобис төгсөд ирсэн багш бол бид нартай шууд суугаад хичээл заахад бол боломжгүй байхгүй юм. Бидний бичгийг мэдэхгүй, бидний ертөнцийг ойлгохгүй тийм. Тэр багш нар бодох маань ээж авч их сайн биднийг нэг сайн ойлгодог байхгүй. Тэгэхээр тэр багш нарыг хамгийн гол нь чадваржуулах хэрэгтэй л гэдэг үүднээс тэр тийм зөвлөлтийн тэмцэл юм ч юм аашин тийм. Тэр шаардлага гарч ирсэн байхгүй. Тэгээд хэрвээ тэр багш нар чадварчихгүй байх юм бол бид нар барыг тэр багш нартай заах гад. Өнөөгийн нэг юм чи айгу амар болсон юм шүү. Хүмүүс чинь ингээд өөрийнхөө тал руу ингээд өөрийнхөө амбицаар эргүүлээд бидний явж байгаа асуудлыг шал өөр асуудал болгож нийгэмд ингээд ил тавиад тэнгууд олон ч гэсэн айгу сөрөг тийм мэдээлэл очиж байгаа байхгүй. Нэрэл тийм байна гэж ойлгоо. Тийм нэрэл тийм байна да гэж ойлгонгууд бид нар болохоор яг үнд ерөөсөө тийм байхгүй зүгээр бас төвдөд адил ингээд сураал те багш нарын агуу чадвартай байвал бид нарт агуу зүгээр тэгээд жишээ нь энэ сургуулийг бид нэр төгслөө гэхэд одоо энгийн хүүхдүүдтэй адилхан төвшөнтэй л төгсвөл агуу бид нар зүгээр байгаа байхгүй. Тэгвэл бид нарт их сургуульд ороход агуу илүү хялбар болох ч юм уу те. Тэгээд энэ сургууль гэсэнгүүт тэднээс хэрвээ бид нарт дор авах юм бол тэднээс бидний энгийн хүүхдүүдээс гэж байна шүү дээ. Дор авах юм бол бид нар цаашдаа амьдрах ямар ч тийм боломжгүй болоод ирж байгаа. Бид нар тэднэрт чадсан эсвэл тэднээс илүү ээжиж энэ нийгэмд ингэж алхаж амьдрч цаашаа явах учраас тэгээ тэр боломжоо л өгнө гэж хангах гэж одоо тиймэрхүү шаардлагуудыг тавьж эхэлсэн чинь хүмүүс зарим хүмүүсийн судлаа хамгаалж бэлдэх гэж юм уу зарим нь тэр судлал руу ингэж санаархад ч юм уу те зарим нь ингээл ажилтайгаа үлдмээр ч юм бид нар үсэн ямар ч уг нь л тийм халын мал гэсэн юм байгаагүй л тэгээд тэгэнгүүт шууд тэгэл өнгөрсөн зүүн чи сонгуул олцсон. Тэгээд наашлаад бас төрдөөгүй том асуудал гарсан болохоор доотлын жижиг асуудалтууд нь шууд хаягдал явчихдаг юм байна. Ямар ч зэн сургууль, сурагч, багш, эцэг гих хэмжлээ ингээд энэ харилцаанууд хүмүүс хоорондоо одоо зөв харилцаа аягүй чухал байна тий. Тийм харилцаа аягүй чухал тэгээд тэгэл хинч дээр нь одоо өөрийг нь тэгэл янз бүрээр хэлдэг ч юм уу эсвэл өөрийг нь ойлгохгүй ч юм байвал нэг амар хамт байхыг хүсэхгүй шүү дээ. Тэгвэл түлхэлтэй шүү дээ. Ямар ч байсан их чинь асуусан шалтгаан нь бас ирээдүйд танаа одоо төгсөх гэж байна. Танаа араас чинь төгсөж гарч ирэх оюутан залуучууд дүүнэртэй зориулаад сургууль маань ийм юмтай болчоосоо ийм одоо соёлтой ч юм уу ийм үзэл бодолтой багш нарын хувьд ч гэсэн хүүхдүүдийн нэг ойлгодог эцэг эхийн ч гэсэн заримдаа ойлгодгүй бид нар заримдаа үнэхээр ингэж бодох үе байдаг ч хэмээг төлөөлөл болоод цаашдаа ийм байгаасаа гэж хүсэж байгаа зүйл байвал энд хэлж өгөөч. Тэгээ ер нь цаашдаа манай сургуульд сурч ирэх гэж байгаа дүүнэр тэгээ сураад төгсөж байгаа дүүнэр та ер нь хандаад бол өөрөөсөө маш сайн хичээцгээ ирэж хэлмээр байна. Та өөртөө маш сайн хичээгээд тэгээ яг чинь багш нарын дэгдэг чи янз бүрийн асуудал гарах ч юм уу тиймэрхүү юмд нэг битгий тоо зүгээр л яг өөрөө ингээл ирээдүйн төлөв тэгээд чаргуу хичээллээд ингээ амьдрал одоо суралцах юм бол гайгуулах гэж бодож байна. Тэгээ манай сургууль цаашдаа ер нь гайг болох гэж би бол найдаж байгаа шүү дээ. Тийм л одоос ер нь хүмүүс ажиллаж байгаа шүү дээ. Ажиллаж байгаа хүмүүс анхаарч байгаа хүмүүс хаа тийм. Тэгэл техник технологи нь тэгээ манай сургууль хүрээд иржүүлэх бас их зүгээр. Тэгэх юм бол бид нараас тий одоо жишээ нь би сургуулиуд төгсөөд Америк явах мөрөдөл таахгүй ямар гоё. Тэгээд одоо жишээ нь энэ сургуулийг Америк явлаа гэхэд одоо юу гэдэг чи
яг би тэр Америкт амьдардаг тэр хараагүй хүмүүсийн л одоо амьдралаар амьдрэх штеп. Тэгэхээр надад энчээ байхаас шал өөр болчиход болоод ирж байгаа байхгүй. Тэгэхээр яг тэр Америкт одоо амьдардаг тэр хараагүйчтэй л адилхан төвшөнд манай сургуулийн үйл ажиллагаагаа явуулах юм бол ямар ч асуудал гэж би бодож байгаа. Магадгүй очиод Америкийн нийгэм болоо сургууль хүмүүсийг хэрхэн яаж дэмжиж чинь те тэрийг аягүй сайн судлаад ирэх байхаа те. Ер нь тэгж бодож байгаа. Яа тэгээд ер нь бас яг чам шиг юм олон мундаг чадварлаг болсон хүчнүүд их оронд ихийг хийн гэж найдаж байгаа. Тэгээд ер нь өөрөө чи аягүй ном уншдаг болохоор чиний өгний хүч гэж аягүй нөлөөлж байгаа нөлөөл аягүй их байгаа гэж харж байгаа. Уг өөр аягүй хүчтэй шүү дээ. Харин тийм. Тийм болохоор бас та болгоны одоо хүн нэг болгоны дотроо байгаа ертөнцөө нийгэмдэл гаргахад та нэг зэвсэг үл харахгүй үг байна. Одоо чиний бичиж байгаа болоо цаашдаа бичих олон ном бичих байх гэж найдаж. Тэр ном олон зүйлсээр дамжуулаад бас аягүй олон ярьслаа өгсөн байсан шүү дээ. Тэгээ ер нь ярьслаа өгч нэг өөрийгөө л тэгдэг чинь нэг гэдэл ярьслаад ордог л таа. Тэгээ чи сая нөгөө дүүнэртэй хамдаж хэлэхдээ өмнөө байгаа зүйл дээрээгүй байхаа төлөө чармаах хэрэгтэй гэдэг чийсэн бас өөр нэг ярилцлаган дээр ирээдүгээ бодох хэрэгтэй байдгаа гэж бас хэлсэн мэсэн шүү дээ. Тэгэхээр чиний хувьд яг юун дээр илүү их яг төвлөрч хичээж чармааж ирүүг хүсэн мөрөдж ирээдүйхээ төлөө юуг одоо бэлдэж ирүү цаашдаа яах хүсэл мөрөдөлтэй вэ? Би бол анх нөө хараагүй болчоо. Тэгэл тухайд ихтэй би жоохон л байсан л да. 4-5 насны яваад лсэн баг. Тэгэл хараагүй болчоод тухайд л яг үндэ хараагүй болсон мэдээг байхгүй. Тэгэл юу гэдэг чинь нэг л хараагүй болсон юм хэвчлээс орой болсон юм уу гэдэг ч юм уу, орой юм уу даамалдаг юм уу гэдэг ч юм уу, тиймэрхүү байдлаар ингээл явж байгаа. Тэгээ жоохон ингээл томрол ирэнгүү дээр мэдэрч эхэлсэн л дээ. Би ингээл гадуур ганцаараа явж чадахгүй тий. Тэгэл дандаа ээж аваасаа ингээл ээж аваар хөтлүүлээд ч юм уу тэгэл бас төвхтүүдээс ингээд шал өөр болоод ирж байгаа шүү дээ. Тэгэл тэр үедээ ер нь шууд ингээл дотроо ингээд шийдээд. За би ер нь угаасаа ингээ хараг болсон юм байна те болцсон юм байна гэдэг тухайд л ойлгож эхэлж байгаа шүү дээ. Ер нь хүлээж авч нийгэм гараад хүлээж аваад би хараг болсон юм байна. Тэгэхээр одоо нэг л хараг болсон юм чинь хараатай хүнтэй л одоо ижлэхэн төвшөнд одоо байхын тулд хичээх хэрэгтэй юм байна. Тэгээд ирээдүйд хараарч магадгүй орохгүй ч магадгүй. Тэгэхээр ер нь бол би ирээдүйд яг тэд нар шиг те яг тэр энгийн хүүхдүүд шиг эсвэл энгийн хүмүүс шиг ажиллаа хийгээд амьдардаг ч юм уу тийм байхын тулд надаас маш их зөвлөс идэх айгүй хичээл чамаалт гарах юм байна гэдэг тухайд ойлгоод тэгээ ер нь хайлталах хийж авдаа гэр бүлийнхэндээ нэг садаа хийхгүй амьдрий гэдэг үднээс би даах тийм одоо юу гэдэг чинь зөвлөд шийдвэрийг авах гэж ирсэн. Тэгээд алей амьдрах би дааж ихээ дуртай. Тэгэл би чинь хэдэн жилийн өмнөөс би даага дотор байранд амьдарч исэн. Өө тийм үү. Тэгээд ээж аав ингээл дургуутж яах би ингээ би даага ганцаараа гадуураас явнаа гэл тэгэл ганцаараа такси мөсөн суугаад явж исэн. Аливаа ямиг ямар ч тийг шаардлага байхгүй байгаа байхгүй ээж аав надад бүлээж өгч чадна тийм болохоор заавал хэрийг хүлээхгүйгээр яг би даах тийм чадвар суралцахын төлөө хичээж эхэлсэн. Тэгэл номон дээр уншигдаад гисэн өөрөө хайж болоо тийм бүхнийг өөрөө хийхин төлөө ингээл ер нь яг хичээж эхэлсэн. Тэгээ хувц одоо сонгох гээл дэлгүүр ороод хувцас сонгож авах. Тэгтээж хүртэл өөрөө би энэ үнгийг авахгүй энэ үнгийг авах гэдэг чинь тэр бол яг цаанаа бол яг өөрөө л би ингээ бүхнийг хийх ёстой гэсэн тийм бодлоо таахгүй. Яг үндэ ингээл мөнхөд ээж аваа хажууд байхгүй тэр бол уус ойлгомжтой юм чинь. Би дах гэдэг бодол дээр л ер нь үндэслэл цаашдаа ингээ явъя гэж бодож байгаа. Бас нөгөө нэг видео ярилцлаган дээр чинь сургуулийнхаа автобусын суудаг ч гэсэн би харахтаа өөрөө явдгаа гэдэг хэлсэн шүү дээ. Тэр сүүлийн ч гэсэн бас өөрөө л явж байна уу? Тий, ер нь бол өөрөө явдаг. Тэгээд энэ саяны ярьсан би даах гал би даах аль нэг гэсэн тийм үзээд байгаа байхгүй. Тэгтээ яхаа нэг нийгэм цагийн байдал гэж бас юм байна шүү дээ. Тэгээд Монгол аягүй аюултай болсон гэх. Тийм болохоор яхаа хаяа бол хэрэгнэр бол ах болно. Стамонд ер нь яг энэ би даах хэрэгтэй гэдэг энэ үед хин нэгэн чамд хэлээд чи бодоод нэрээ би даах хэрэгтэй байна гэж яснаа эсвэл ном уншиж байгаад болов эсвэл нэг өдөр бодож сууж байгаа. Ер нь л хийх ч юу. Цалиа юм хийхтэй ч юм уу. Аягүй чухал юм ингээл
төлөвлөлтөд дандаа ингэж айгүй худаан бодосгох ганцаараа тэгэл өрөөндөө тэгэл ганцаараа бодоод ер нь яах вэ гэлээгүй тийм өөртөө айгүй ярилцахыг айгүй хүсдэг. Тэгэл тэгжээж айгүй том шийдвэрүүд ингэж гаргаж эхэлдэг. Тэгээд одоо тэр би даах шийдвэр гэж байна. Тэгээд ер нь өөрөө харна штэ. Энэ хүмүүс юу гэж юм тэгэл одоо зарим хүмүүс одоо яана гэдэг ч юм тий одоо ийм болсон чи одоо яана гэл. Цааш та одоо яах юм гэл тэгжээс хүмүүсийг ч би сонсч байсан. Тэгээд зарим нь болохоор за яадгийн цаашаа ингээл явна штэ гэдэг ч юм уу тий. Амьд хүн аргатай авчин болно штэ гэл. Тий айгүй олон хүмүүсийн тэр над руу хандчихсан тэр хандлагуудыг бодоод ер нь бол тэгэл эртнээс бие дагаа сурчих юм бол энэ бол асуудалгүй мэнэ л гэж бодож хэлсэн. Тэгэл наад чинь би нэг анх бүр анхаараг болчоод хувцас өөрөө хайж болж өмсч чаддаг байсахгүй. Тэгэл ер нь л тэгэл өөрөө олж өмсвөл тэг ер нь бүгдийн тэгэл өөрөө хийгээл хэлсэн. Багаар нэг маш жоохноос эхлээл. Чи ямар өнгөдөхтэй сая өнгө ярьсан штэ. Би өөрөө хувцаснаас сонгон за энэ нь арай урт юм байна. Арай богныг авнаг мавнаг гэл ер нь өөрөө сонгодог байх нэ. Тийм өөрөө сон амар тэгэл хоёрын жоохон санал болгоно. Тэгээд чинээсэн сонгол. Би өнгө гэх юм бол яг хоо тийм хөх өнгөнд дуртай. Харах өнгө ч юм тийм. Тийм барааны өнгөнд айгу дуртай юм шиг. Тэгээд жоохон тийм торон маягийн хэмээ тэмдэг дуртай юм шиг байна тий. Тийм нэг чамин гэдэг ч юм тийм. Харин тийм чиний зургуудыг хаасан чинь бас тэгээ санагцсан. Тий ээжийнхэн сонголт юм болоо энэ ах өөрөө ийм гоё хэмээ тийм. Ээж яг санал болгоод. Ээж тэрийн санал ихтэй нэг зөрөөд байдаг юм л та. Тэгэл санал болгоод тэгээ өөрөө таалагдчих байл яхаа сонгодог. За чинь комент авчигээ. Хойлонд нь амжилт хүсье. Орой минь сайхнадаа амжилт хүсье. Мундаг байна. Мундаг охин байна. Амжилт хүсье. Хүмүүс айгүй амжилт хүсчээ. Орой минь амжилт хүсье сайхнадаа. Номон туртай сайхан байна. Мундаг шүү сайхнаа. Дүүг минь эзэн бурхан минь өөрийнхөө алдрын төлөө улам их ашиглах болтугай. Тунгалаг тунгаа. Амен тий. Сая чи бие даах тухай ярьлаа. Тэгэхээр чи бас цаашдаа бас аягүй зүйл олон зүйл бодсон төлөвлөсөн хийхийг хүсэж мөрөөж байгаа ах тэгээд мэрэгчлээ сонгож амжсан болов? Мэрэгчлээ сонгосон. Төлөвлөс юм сонгосон. Сонгосон. Ямар ч тэрүүгээр ном олж уншаал тий. Залхах хөрөг ингээл хөгжүүлэх хичээл авч байгаа. Тэгэхээр ямар мэрэгчлээ гэхээ жоохон хэлмээр байна гэдэг. Альва нэг ингээд бэлээс өмнө хэлчих юм бол надад нэг бэлэхгүй байгаа юмсан мэдээж зүрхдэг. Окей, зүгээр чинь асахгүй нүртэл асууя. Тэгээд уурсан тэр мэрэгчлэрээ хичээгээд тэгээд Америкт сурна гэж бодож байгаа. Тэгээд боломж нөхцөлнөөс бүртгэл авах гэж найдаж байна. Ер нь бас айгүй хичээл зүтгэлтэй юм а. Чамаас би бас өнөөдөр их юм сурж байна. Тийм тэгэл ихгүй л бол тэгэл явахгүй л дээ бид нар хүмүүс. Ер нь яг сүүлийн нэг тийм болчихжээ. Тэ хүнийг ерөөсө зогсолтгүй сурах, зогсолтгүй урагшлах нэг тийм араанд оруулчихж байгаа ч юм уу. Заримдаа энэ солонгос чинь айгүй завгүй амьдралтай. Тэгэнгүүт жоохон амраад сууглаад би ганцаар амраад байгаа юм шиг. Би ингээ удаасаж болохгүй юм шиг тийм зүйл заримдаа бодогддог байх. Чиний хувьд заримдаас тийм зүйл боддгоо эсвэл ерөөсө тийм сөхөөгөл шинийг хийгээл сураал гойно мушаал тийм байна уу? Тэг яг амралт бол хэрэгтэй л дээ хүн. Тийм хэрэгтэй шүү дээ. Амрах хэвээр үедээ тэгэл амраал тэгэл яг сурыг мэдээ гэсэн яг дэрвчүүч тэр ойролцоо үедээ бол яг тэгэл юмудаа хийгээл явдаг. Яа. Тийм байх нэ. За тэгээд бас ном уншихаас өөр чамд хийх дуртай зүйл юу байдаг вэ? Ном уншихаас өөр юм бол дом доолж сонсох айгүй дуртай. Янз бүрийн шинэ дуунууд авил. Яг нэг юм байдаг аахгүй би нэг одоо өөрөө дуулахыг хүссэн ч юм уу тий. Дуртай дуугаа ингээд сонгоод тэгээ өөртөө зорилго тавиад чи нэг хоногийн дотор сурчих гээл. Нэг тиймэрхүү нэ өөртөө ингээд өгдөг чи. Өөрөөрөө хөгжүүлэхэд бол жоохон тэгдэг. Тэгээд тэр дуунууд дандаа гадаад дуунд байдаг болохоор яг хэлэн дасаагүй тийм сайн байдаг юм шиг л. Тэгээс ном уншихаас гадуур саялж шүлэг бичдэг. Тийм зохиолчдаг. Тэгээл ер нь бол тэмхүү л мэддэг. Өөр нэг онц юм гэдэг. За.
За хоёлынгийн одоогоор би яч чамаа сонирн байж магадгүй 90 гаруй хүн үзэж байна. 93 тэгэл нааш цаашаа болж байна. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэгт маань Сайханцэцэг гэдэг ийм сайхан охин нэвтрүүлэгт нь орж байгаа. Бидний хувьд маш их баяртай. Тэгээд та бүхэн асуух зүйлээ асууж болно шүү гэж хэлхэн. Тэгээд олон ярилцлага өгчээсэн тэр дондаас 106.5 гэр бүлийн радиодоос ярилцлага өгчээсэн тий. Тэгээд бас ямар ярилцлагууд өгч байв. Тэгээд яг ярилцлага өгөхдөө ч бас юуг илүү их голчиж хүмүүст бас хэлж ойлгуулахыг хүсдэг вэ? 104.5-д хаврахаа нэрлсэн нэржсэн тэр болохоор номын тухай нэвтрүүлэг гэсэн л та. Тэгээд бас манай нэвтрүүлэгтэй харилцаа нэвтрүүлдэг гэсэн тийм. Номын тухай тэгээд хэдэн ном ирсэн гэдэг ч юм уу, ямар ном дуртай вэ гэсэн. Яг би ярилцлагаараа зүгээр хүмүүст юу илэрхийлье гэж хэлдэг вэ гэхээр ийм хүмүүс те нийгэм тав хүнтэй ингэ зэрэгсэж амьдэрдэг шүү гэдгийг мэдээлэлээ хүсдэг. Тэгэхгүй л зарим хүмүүс л их мэддэггүй шүү дээ. Тэгээ мэдсэн ч яг үгүй буруу ойлголттой байдаг. Тэрийг нь л ер нь бас төхөгийг өгч байдаг л дээ. Тэгээ цаас чичгээс хүн хэлхээс найс байдаг шүү дээ. Тэгэл тэгэхгүй бол зарим хүмүүс чинь хараагүй хүн гэхээр бас нэг өгдөг чинь тэг оюуны хамсалтай гэдэг ч юм уу нэг тийм өөр ойлголт бас байгаад байгаа байхгүй. Өөрсдийнхөө мэдлэгийн хэмжээнд л те өөрөө юу гэж харж ийн, өөрөө юу гэж хүлээж авч байна. За маш их баярлалаа. Тэгээд энэ даашрамдаас гэр бүлийнхэнд хайртай гэр бүлийнхэнд бас бодож явдаг, хэлхийг хүсдэг. Магадгүй би заримдаа ингэж асуудаг хүмүүсээс хайртай хамдаа гэж хүмүүс ингэ хэлвэлдээс хайртай шүү гэж өдөр болгон хайртай гэж хэлдэг шүү дээ гэж шиг. Чи бас яг энэ даашрамд яг хамт амьдарч байгаа ч гэсэн гэр бүлтэй бас найз нөхөдтэй ч юм уу те бас үргэлж хэлхийг хүсдэг тийм зүйл байдаг уу бас хаалцал. Байгалтай. Тэгээ би болохоор нэг амар нэг баярлсан нэг амар хилээд байдаг юм байна. Энэ дотгошоогоо талдаа яа. Яг зөвөр ямар ч юм те одоо өдөө хүртэл надтай ингээ хамт байгаад тэгээд намайг ингээ хүн болгож гэж үсгсэн ээж авдаас баярлалаа гэж хэлье. Тэгээд бас найз нөхдөд бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд дандаа үргэлж намайг дэмждэг ах иш нартай ч гэсэн баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд манай хамаатны хөр намайг хизээж тэгж гадуурхаж одоо юу гэдэг чинь шавтарлаач ч юм уу тэгж байгаагүй. Дандаа тэгж надтай ер нь хамт байдаг намайг нэг ойлгодог байхгүй. Тийм болохоор баярлалаа гэж хэлмээр байна. Гоё юм аа. Ер нь яг чиний амьдралын хамгийн сайн найз хэн байна? Бас яагаад ч хэлэхгүй юм. Хүн байна уу эсвэл ном байна уу? Сонирн байна. Ном гэж хэлээ хэнийг хэлээ. Хамгийн сайн найз найзууд бол байгаа гэдэг хамгийн сайн гэдэг түнш гэж хэлэх үү? Тийм юу бол яг нэг байхгүй л дээ. Би яг найзтай гэхдээ ном дэлгэж дуртаалгаар тийм ном л аргын найз байгаа. Тэгэл одоо янз бүрийн гонигтэй зүйл зохиолсон ч би ингээл ломоо уншаал эхэлдэг байхгүй. Тэгэхээр ингээл бүхэн юм мартаал. Ном дотраараа. Тийм ном дотраараа тийм болохоор ном миний хамгийн сайн найз байгаа. Нэг доо дисмини найз. Яг ном тэр доо байна. Миний дотоороос бодогжээ тэр доо санагдчихлаа гэх. Тэгээ 10 сарын 15-нд нөгөө цагаан таягтнууд өдөр болдог штэ. Тийм. Тэгээ тэр үеүүдээр юу нэг хэрэг харах хэмжээ болдог бол тэр үеүүдээр яг та нарт яг хүрсэн зүйл юу байдаг вэ? Бас байгаад одоо та нарын сэтгэлд хүрээд үнэхээр хэрэгцээгт нь хангаад ийм зүйлс юу байсан болоо. Магадгүй шинэ онд хүмүүс одоо шинэ гэлтэхгүй зүйлээрээ их сайн дурын аянд хамтарч байна л та. Тэгэхээр яг танаа сургууль сайн нэлээд хүмүүс яригдлаа. Яг танаа сургуульд ч юм яг ийм найз нөхдөө таньдаг хүндээ туслахыг дэмжих гэсэн сэтгэл төрөл та нарт яасны нэлээд одоо хэрэгтэй байдаг вэ? 10 сарын 15 яг манай сургууль нэг юм болтгүй л дээ. Тэгээ яг зүгээр л нэг урлагийн хэмжээнд тоглолтолдог. Тийм тэрнээс нэг юм онцон болтгүй. Ер нь юм гэж чинь бид нарт л яг нэг бэлэн мэлэг л нэг хэрэггүй гэдэг чинь тий. Тэрнээс зүгээр бид нартай зүгээр бид нарт туслая гэж ерөө хүсэж байгаа юм байх юм бол бид нартай үржиж уулзаа. Нэг гэдэг чинь бид нартай гоё ярилцаал гэх юм бол айгүй том бэлэг болох хаа. Тэрнээс шал зүгээр тэгээд тарааж өгдөг. Юу гэдэг нь янз бүрийн бэлэг байх бидний хувьд нэг онц биш байдаг. Тэгээ 10 сарын 15-нд жишээлх юм бол нэг
хуулийн мэдлэгтэй ч юм уу эсвэл тэ хүний эрхийн мэдлэгтэй ч юм уу үржирээ бид нартэй ярилцвал тэр бол хамгийн дом бэлэг болох байхгүй. Тийм магадгүй бас энэ чиглийн хүмүүс сонсч ивэл тийм бол бид нар болохоор нэг амар гатагшаага юм үндэ гарч чаддгүй болохоор нэг амар хүнтэй уулзаад ч юм уу тийх ямарч боломж байдгүй. Тэгэл гаднаас хүмүүс ирэх маань сургууль ирэх нэрдэлтэй дээ зарим нэг л зүгээр ингээл юм тарааж өчөөл явдаг байхгүй. Тэр нь л яг бид нарт л нэг хонц биш яг. Нэг удаагийн л баярлал талархсан зүйл байл та. Тийм шүү дээ. Надаас яг зүгээр чамтай ярилцсангаа яг та нартай зүгээр дотоод сэтгэлийг сонсоод бид нар ч гэсэн таандын ертөнц ямар байдгийг сонсох айгүй сонирхолтой сонсмоор санагдаад бид нар ч гэсэн сүүлийн үед юу болж юм энэ тухайга бас ярилцаад энэ зүйлийг магадгүй одоо нэг шинэ технологи гарч ирлээ хамтдаа барьж үзлээ хэрэглэж үзлээ энэ нь ямар санагдсан энэ нь чамд ямар санагдсан юм те ингээ гоё найз нөхөрлөл байлаагүй гоё тийм тэгэхгүй бол нэг зарим хүмүүс ч юу мэрч юм те нэг тийм хандам маягаар ч юм уу те ингээ болчдөг болохоор би биндээс ойлголцож чаддгүй тэгэхээр хурц ирээлээ уулзаад ингээл ярилцсан юм бол зүгээр юм шиг санагддаг шүү дээ. Тэгээд тэгэхээр ер нь ойлголцох айгүй чухал юм аа тий. Ойлголцох хэрэгтэй. Ярилцаад хамт ер нь л ойлголцсон. Тий, ярилцахгүй болоо нэг талаас нь айгүй тослмаар байдаг, дэмжмээр байдаг. Нөгөө талаас нь гэсэн хүн тусгаж яхад нь тослуулчмаар л байдаг. Тийм болохоор та магадгүй яг ийм сайхнаа шиг маань хин нэгэнд таньдаг бол бас эсвэл сургуультай холбогдлоо ямар нэгэн байдлаар тусламжлмаар байгаа тий. Энэ хүмүүстэй зүгээр очиж сайхан уулзах юм бол тэднэрт яаж туслах вэ? 100 арга бол тэндээс олох юм шүү дээ. Эл хөхтөж яндрын санаа хайлна шүү дээ. Та нар ер нь одоо завсарлахааны цагаараа юу хийдэг вэ? Юу хүн ярьж гэнэ үү? Эсвэл одоо яаж цагийг өнгөрөж хичээлийн бус цагаар хичээлийн бус цагаар яг хөө тэгэл хоорондоо юм яриад ер нь сургуулаа л хэдий. Бид одоо чинь ингийн хөхтөл болохоор сургуулаа ер нь сургуультай нэг байдгүй юм шиг л те. Хичээлээс хасвал явдаг юм шиг. Бид нар бол яг сургуультай бүр баг орой болтол тэгээ байж идэг. Тэгэл харихгүй л тэгэл хоорондоо юм ярилцаал тэгэл жил янз бүр юм шүү дээ. Манай сургуулийн ихэнх нь мэдээж нэг хараа орохыг хүсдэг хүмүүс дээ шүү дээ. Тэгэл ингэнгүүт чи хараа орохоор юу вэ? Би хараа орохоор юу вэ гэдэг чинь тэр мэрийг аяга асуугаал тэрүүгээрээ зарим нь өвсөлтэй л дээ. Би хараад болохоор тэдэн ном уншина гэдэг ч юм уу дээ. Тэгэл өөрхөн мэдээ ярилцдаг шүү дээ. Танаас сургуулийн одоо ойролцоогоор хэд орчим хүүхэд байж мэдж байгаа юм? 103 билүү дээ. 100 Тэгэхээр ер нь яг мэдхгүй ч болно л да. Мэдхгүй бол зүгээр мэдгүй өнгөрөж болно. Ер нь яг Монгол даяараа бас хараагүй хүмүүс стилийнх нь яг та нарын сургуульд одоо хүүхдүүдийн хувьд бол сургуулийн насныхаа сургуульд явж чадчихээн эсвэл боломжтой л эцэг эхнэр нь өгөөд байна уу? Ер нь яаж ах шиг санагддаг юм. Манай сургуулийг сонсогдсон мэдээ байна уу? Манай сургуулийг хүмүүс нэг сайн мэдтгүүл юм шиг үлээ нөө 20 стандарт. Энд сайн нэг асуулт орж ирсэн мэн яагаад андуураад гэдэг юм бол? Яагаад андуураад 20 стандарт яад үл өмнө нэг бид нар чи 20 ста хамт байсан хгүй. Хамт яжгаад нэг 10 жилийн өмнө л тэгээ салаад 126 гэдэг тусгай сургуулсан хгүй. Тэгээд яг 126-г бол хүмүүс их мэддэг юм шиг л ихтэй сүүлүүд яг мэддэг болсон баг. Тэгээд Монгол даяар нийтдээ нэг тэдэн хүүхэд байдаг ч юм уу, тэдэн хүүхэд нь хараагүй ч юм уу, тийм үс судалгаа байдаг юм билээ. Судалгаа ихтэй байсан тийм хэрэгтэй байхгүй. Тэгээд тийм судалгаа байдаг болохоор бид нараас сайн мэдэхгүй. Тэгээд тэр болгоно нэг хөдөөгийн одоо сумуудад ингэж очиж чаддаг болохоор очиж одоо өгдөг чи тий янз бүрийн мэдээлэл одоо өгдөг манай сургууль дээрээ гэсэн мэдээлэл өгч чаддаг болохоор бас ирж чаддаг юм шиг л. Магадгүй шүү. Тэгэхээр яг өнөөдөр нэвтрүүлгийн маань судлаачид сонсож байгаа бол яг энэ хүмүүсийн судлах хэрэгтэй. Тийм судлах хэрэгтэй юм биш тийм. Яг тэрийг би нийгмийн ухааныхаа хичээл сууж байхдаа л ер нь олж харсан л та. Статистикийн тийм хичээл ороод тэгсэн чинь яг би яг ингээд судлах гэсэн ямар ч судалгаа байдгүй юм л яг хараагүй гэсэн тодтолтой. Тэгэхээр яг судалсны үндсэн дээр та нарт хэрэгцээтэй юу дутагдаад юугийн шинжлэх хэрэгтэй вэ гэдэг хүртэл гарч ирж байна тий. Тийм чинь аль аймагт аль бүсд ч юм уу илүү тийм хүмүүс байна. Тэгвэл яаж ирж сурч болох вэ гэдэг ч юм.
Braille номны хувьд ч гэсэн ер нь чи байгаа ном бүгдийг уншаад дууссан юм шиг байгаа шүү дээ. Ер нь тийм бас. Ааха. Тэгэхээр магадгүй одоо чамшиг хөрүүлж чадах хүүхдүүд магадгүй том оюутан ах эгч нарт байгаад ч юм уу хамтдаа байх юм бол өшөө яг Braille дээр олон номнуудыг орчуулад бас хийж болох нөгөө нэг Наранбаатарын номыг ч нэг орчуулна гэдэг үгсэн дээр ер нь орчуулаад дууссан болов уу арай дуусаагүй байгаа хэр явж байгаа л. Наранбаатар сэтгэл зүйчийн намыг яг нэг яг бүхлээр нь л тгий гэж яагаад бол тийм үү. Яасан дөөрэ байгаа. Тийм дөөр хэсэг нь ингэж оператор хөрвүүлээд тэгээд сургуулийнхаа дагаврыг гээд орчихсон. Яг тэр бол би өвдөө бол нэг хідэн юм бол яг буулгасан л байгаа гэдэг яг тухайн сэтгэл зүйчтэй холбогдож амжааг болохоор яаж одоо хүүхдүүдэд түгээхийг алсан мэдгүй. Тэгэхгүй би дураараа барилаа болгож сургуулийнхаа л өгч болохгүй л гэж тийм үнэ бас тохиолч юм гэж байгаа ч. Тэгээ миний нөгөө зургийг харчаа бас та хэдийг хамтдаа нөгөө номыг авчиж өгсөн мэлээ чанд. Тэгээ би ихчэнд байжсэн. Тэгээд манай ихчэнд хүрчиж ном авчиж өгөөд. Тэгээ өөрөө тэрийг аягаас баяр хөөртэй ярьжсэн. Тэгээ Солонгос ирээд явахнаас бид нэр уулзсан. Тэгээд би тэр охин ном гардуулж өгтөө үнэхээр дуртай баяртай авчиж өгсөн гэд. Тийм бүрээгүй гой зарж хурж ирээд тохоо хэдэл зөндөө олон хүмүүс надтай өрөө нүрчиж уулзсан л та. Тэгээд ном айгүйх бэлэглэжсэн. Тэр хүмүүстээс айгүйх баярлалаа. Тэгэхээр яхаа тийм болохоор энэ ном нь яасан болоо бас ном айгүй гой ном болсон байсан шүү дээ. Тий яс шаргалын ном боор амбасан. Сүүлд бас Мерсер энэ Солонгостоос метронд унаанд явж байхад танихгүй монгол хүмүүсийг заримдаа барай явж байгаа номоор энэ монгол ном биш монгол хүн байдаг юм идэх бас тохиолдол гарч. Солонгостойгоо оюутан залуучууд ажиллаж байгаа хүмүүс маань ч сүүлд бас ном уншдаг болчихжээ. Унаанд ном уншиж явж байгаа бас Монголд маань одоо бас ном аюу уншдаг болоосаа сүүлд бол сүүлийн 2 жилийн дотор бол ном онлайн уншдаг болсон юм шиг санагддаг ш. Надад чиний хувьд ямар санагддаг вэ? Бас хүмүүс юу гэж ярьж байгаа шүү байна. Яг нөгөө намайг тэр шоунд оролцсны дараа хүмүүс бол яг ном шиг л амар зэрсэн юм шиг байлаа. Манай их мөрч хүртэл бүр амар дуртай боллоо. Тэгээд чи надад ном санал болгооч гэж би санал болгож өгвөл гэж уншиж ирсэн. Сүүлийн ихтэй уншиж байгаа нэг үе бодвол тийм. Бид нар чинь нөгөө нэг гадаадд байгаа гэдэг утгаараа номын сайт дэлгүүрүүд болоод номын сайт руу орохлоор өмнөхөөсөө их мэдээлэл гарч ирдэг болсон. Бестселлерүүд нь ч гэсэн ингээл байнга шинжлэгдээд байгааг харахтаа айгүй найдвар төрсөн. Тэр хүмүүс айгүй их ном аваад байгаа байхгүй. Тэнгүүтээ бас ойр орхон нөгөө нэг хямдрал зарлангууд нь ойчилж байгаа авч ихээр энэ дасаа баярлаад тэгсэн чинь Азуур ер нь айгүй хямдардаг юм шиг л. Тэгээ би бас нэг удаа очиж авч ирсэн. Ингээд магадгүй чиний нөлөө бас байгаа. Чиний хэлсэн үг, хийсэн үйлдэл энэ болгон ч хүмүүст аяуг тийм хүсэл мөрөөдлийг зорилгыг өгсөн байна. Тэгэхээр чамд өөрт чинь бас эргээд энэ зүйл мэдээг сонсохдоо ямар санагддаг вэ? Би бол тэрийг нэх өөрөөсөө шалтгаалж ингэж боддгоо шүү дээ. Тэгээд яг сүүлийн үед хүмүүс аяуг тэгж хэлээд байгаа болохоор магадгүй гэж яг бодож байгаа. Гэтэ нэг амар надаас нэг болсон юм биш л ахал та. Яг цаг үе амар ирэгдэн шүү. Тэгээ ирж байгаа тэг ном уншдаг руу ирж байгаа юм билээ тийм. Хүмүүс нэг хэсэгтээ номыг амар ингээл ном уншчаад ингэж юм тэгж яагаад эргээл тэрнлүүгээ ингээд эргэж ирж байгаа юм билээ гэж боддөө. Нэр бас тийм байж байгаа. Тийм цаг үе дагаад ингээд бас хэсэг хугацааны дараас номыг үүсгэхийг бас хэлж мэдгүй шүү дээ. Гэтэ манай сая чамайг ярихсан чинь манай ээж нэг үг санагдчихлаа. Манай ээж яг номонд турхаатай. Тэгээд би ээж шигээ бас уншдаггүй байсан. Тэгээд сая яг нөө чиний хэлснээр нэг 90 үе маань шинжлэгдээд баах ухаалаг юмд гарч ирсэн чинь ном заавал унших шаардлагагүй юм шиг санагдаад нэг удаа ээжтэй хэлээ. Тэгсэн чинь манай ээж үгүй цаасан ном ямар ч үе шинжлэгдсэн байна ном хүний өөрчлөлт юм аа. Тэгээд тэрийг нь одоо айгу ойлгож байгаа. Тэгээ эргээд өнгөрсөн жилээсээ илүү энэ жил аяг ном уншихаар шийдвэр гаргасан ямарсан энэ сар дууссан нэг ном дуусгасан байгаа. Айгу баяртай байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн чамайг харахтаа бас ер нь олон номонд хайртай, дуртай хүмүүсийг харахтаа бас сүүлийн миний хувьд Монгол зохиолчдынхаа гой зохиолуудыг уншихтаа, харахтаа айгу гоё юм байна. Монгол зохиолчдод айгу тийм чи яг Монгол сэтгэлгээндээ толгуурсан гоё зохиол бичдэг байхгүй. Одоо зохиол гэхээсээ бас нөгөө яруу найрагчдаас байгаа шүү дээ. Нөгөө гоё жижигэн жижиг өгүүлэх ч юм уу, яг шүлэг мэлэг бичдэг. Лаг сэрэн гоё.
Яг тиймэрхүү үнэтэйг унших юм бол яг Монголтойгоо л ойр болох хаа. Тийм шүү яг Монголтойгоо ойр байх. Тий. Ойр байх тийм боломж юм бол. За маш их хойлон ярьчихсан чинь 1 цаг дуусчих. Айгаа хордоо өнгөрцөн байна. Тэгээд манай нэвтрүүлэг олон хүмүүс үзэж байна. Тэгээд сүүл дахиад ирсэн шинэ комментуудыг их чинь уншиж үгүй. Дахиад мундаг охин шүү гэдгийг орж ирсэн байна. Яасан мундаг хөөрхөн яадаг юм бэ? Ухаантай. 29 дугаар сургууль сурдаг охин минь түрүү нөгөө нэг ярьсан шүү дээ. Тэгэхээр 29 дэх хүмүүс яхаар ингээ андуурд юм байна. Хүмүүс андуураад байдаг юм аа. Тэгэхээр сая сайхан маань танилцуулж өгсөн байгаа. Тэгэхээр 29 биш 116 байгаа. Тэгээд энэ хоёр 10 жилийн өмнө тус-тустай сургуулсан байна. За тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлгийг бас олон хүмүүс дахиад автаж үзэх боломжтой. Тэгээд тархсан олон улсад амьдарч байгаа монголчуудад зориулаад өнөөдрийнхөө Зочин микрофоноо үлдээе. За. Баярлалаа. Та одоо тархсан монголчуудад зориулаад бас бодож явдаг. Удахгүй өөрөө бас одоо бол төр зүр солонгос ирсэн байгаа шүү дээ. Тэгээд удахгүй Америк руу хэсэг хугацаагаар амьдрах энэ хүний хувьд бас монголчуудаа хэлээ гэж бодож явдаг зүйл байх хаалцсан. Энэ сүүлийн мөчөө надад үлдээсэн маш их баярлалаа. Тэгээ нийт тархсан монголчуудаа яг зөв миний зүгээс нэг хандаж хэлэхэд та бүхэн манаас харин нутагт ажиллаад ч юм уу сураад их зовж байгаа. Гэхдээ та бүхнийг эх орончин үргэлж хүлээж идэх шүү л гэдэг хэлмээр байна. Тэгээ эх орондоо ирж чадахгүй ч гэсэндээ өөр хүмүүстээ ч юм уу заавал наашаа ирүүлээрэй. Тэгээд та бүхний маань мэдлэг чадвар манай Монгол маш хэрэгтэй байгаа гэдгийг хизээд битгий мартаарай. Тэгээд эх орондоо амьдарч чадахгүй байгаа гадаадд байгаа ч гэсэндээ та бол Монголын иргэн. Тийм болохоор Монголынхаа төлөө сэтгэлтэй ингэж байгаарай л гэж хүсье да. За маш их баярлалаа. Тэгээд би яг чиний дуу хоолойгоор өөрөө сонсож байгаа болохоор харин тий явна гэж хичмээр санагдчихсан. Яг явал нэг хэсэгт байгаа их дээр нь хэцүүлтэй. Гэхдээ очоод байгаа ч юм бас л үнэтэй зүйл яах хэрэгтэй хаа. Би ч гэсэн уусаа гадаад явна л та. Тэгээд заавал эргэж ирнэ. Тийм шүү дээ. Бидний хийх юм зөндөө байж тээ. Миний итгэдэг тийм итгэл байдаг л да. Энэ дэлхийд цорын ганц би байна. Цорын ганц миний хийх зүйл бас байгаа. Тэрийг яг олж авах хэрэгтэй тий. Тэнтэй ялгаагүй сайхнаад манд ч гэсэн сайхныг л хийж чадах зүйл яах аргагүй байгаа гэж үү. Тийм байж хүн болгоны л яг нэг хийх ёстой тийм зүйл байдаг ах л та. Тэрийг л хийх гэж юм амьдэрдэг юм шиг. Тий хаяг тэгж боддог тийм тий. Тэгэл яхаа тэгээд нэвтрүүлэг маань үзэж сонсож байгаа үзэг сонсогч таны хувьд ч гэсэн бас энэ асуулт имийг бодогдуулах гэж бодож байна. Тэгээд бүтээрийн яриан дундаас ч гэсэн та олон зүйлийг шинээр олж таньж мэдэж авсан байхаа гэж бодож байна. Бидний хувьд бол зүгээр сайхан ичдүүсийн хувьд ингэж ярилцлаа. Та бас ахыхийн ухаанаар бас аваад ойлгож ухаарад өөрөө бас шийдвэрийг дүүлдэг гаргана зэ гэж бодож байна тийм ээ. За тэгээд дараагийнхаа гайхамшигт ном нэвтрүүлгийг танд үргэлжлүүлэн подкаст маягаар бас сонсдогоор хүргэх болно. Тэгэхээр дараагийнхаа нэвтрүүлгээр уулзлаа түр баяртай. Танд ажил амьдралтай өндрөөс өндөр амжилт хүсье. Бас сайхнада бүх аян замыг ирүүлэх байгаарай. Тэгээд бас сайн яваарай. Заримдаа нөгөө нэвтрүүлэг дээр чинь нормтой шүү дээ 3-4 ундаг гэдгийг сонсоход надаа ивэдэ гэж бодсон. Тэгэхээр бас болгоомжтой сайн явж байгаарай. Тэгээд бас ихийг хийж бүтээгээрэй гэж хэлэх нь. Удахгүй бас дахиад хоёлаа айл нэг газар. Нэг бол би Америк руу чинь дааж очиж юм байна. Нэг бол хоёлаа Монголдоо уулзаад дахиад уулзах. Бас энэ өнөөдрийнхаа тийм тухай ярилцах, дуурсах гоё өдөр байх хаа гэж бодож байна. За тэгээд загууч гэсэн цаг гаргасан чинь маш их баярлалаа. За урьж оролцсон маш баярлалаа.